сайн байцгаана уу бижүү чичин мишээлээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр Mobicom аль дэсэр худалдаалж байгаа бас дээрээс нь дэлхийд даяараа хүлээлт үүсгэсэн Apple брендийн шинэ загварын утас болох iOS-ийг та бүхэнд одоо би unboxing хийж үзүүлэх гэж байна. Тэгэхээр ямар ч хэсэн та нар бичлэгээ дуустал нь үзээрэй. Бичлэгийн маань төгсгөлт бас гинтийн бэлдэг байгаа шүү. Одоо бүгдээрээ эхэлцгээе. За одоо бүгдээрээ уцаа задалцгаая. Тэгээд хүн болгон ямар ч хэсэн шинэ утсыг задлахтаа маш их баяртай байдаг байх. За одоо бүгдээрээ уцаа задлаа. За гарчихье. Ямар гоё юм бэ? Нара миний дуртай өнгө байна. Ер нь эмэгтэй хүн болгон яг энэ өнгөнд дуртай байдаг баха. За гаднах гадаргуй уулахын авчи. За тэгээд одоо утсаа асаагаад утсаа асаж байгаа хооронд нь хэдүүлээ бас хайрцагт дотор юу байгааг харцгаая. За мэдээж USB оролт толгой. За тэгээд чихэрч чихчин төлөв затлаад. За тэгээд энд нь мэдээж синий юм гол зөө. За утас маань асчээ. За би одоо утасныхаа тохиргоо хийгээд утсаа ямарчлээсэн асаачлаа. Одоо та бүхэндээ дэлгэцийг харуулъя. Тандарам. Дэлхий дээр хамгийн өндөр технологи буюу Super Retina технологиг өөртөө агуулсан учраас таны үзэж байгаа бичлэг, зураг яг л танд бодит юм шиг мэдрэмжийг төрүүлдгээрээ бас энэ загвар маань илүү онцлог болж өгсөн юм байна. Тэр надад маш их таалагдж байна. Дээрээс нь бас өмнөх загваруудаа бодох юм бол дэлгэцийн хувьд маш том учраас маш гайхалтай мэдрэмжийг надад төрүүлж байна. За одоо харин мэдээж бүсгүйчүүдийн хувьд хамгийн чухал хэсэг бол мэдээж камер байдаг. Дээрээс нь бас миний мэрэгжлийн онцлогч гэх юм уу би утасныхаа камерыг бол өдөр тутмандаа маш ихээр ашигладаг учраас одоо хэдүүлээ хамтдаа утасныхаа камерыг шалгаж үзцгээе. За гар утасны хувьд бол хамгийн чухал зүйл бол мэдээж техник үзүүлэлт багтаамж бас дээрээс нь цэнэг байдаг. Тэгэхээр iOS загварын утасны хувьд гэх юм бол 64 256 512 гигабайтын сонголтуудтайгаар худалдаанд гарсан байна. За мэдээж Apple брендийн утасны хувьд бол Face ID мэдээж ярилтгүй хамгийн шилдэг. За дээрээс нь A12 Bionic chipтэй утас. Энэ нь юу вэ гэхээр тэгэхээр дээр хамгийн өндөр процессортой утас гэж хэлж байна. За мэдээж та энэ утсыг дүүртлэн цэнэглэснээрээ 15-аас 65 цагийн хооронд хэрэглэх бүрэн боломжтой гэдгээрээ бас маш их давуу талтай. Хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр XS загварын шинэ загварын утас маань хамгийн хурдан цэнэгээ дүүргэдэг утас болж худалдаанд гарсан байна. Та хэрвээ энэ гар утсыг худалдаж авахыг хүсэх юм бол мэдээж Mobicom-аас худалдаж аваарай. Яагаад гэх юм бол мэдээж аль бие осны эрхтэйгээр дээрэс нь баталгаатай цасвартай. За мэдээж би бичлэгнийхээ эхэнд хэлсэн та бүхэндээ гинтийн бэлэг задлана гэх. Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр дөнгөж сай задлсан Apple брендийн шинэ загварын утсыг та хожих бүрэн боломжтой бай бицхан уралдаан зарлж байгаамаа. Тэгэхээр энэ уралдаан юу вэ гэхээр Mobicom-аас аль бие осар худалдаанд гаргаж байгаа энэ утсыг та хэрвээ хожихыг хүсэх юм бол мэдээж миний бичлэгийг паблик тохиргоотой шеэр хийгээд комент хэсэгт нь яагаад энэ утсыг авах болсон шалтгаан үлдээгээд дээрэс нь Mobicom-ийн пэйж хуудсан дээр лайк дарахад л хангалттай. Ингээд уралдаан эхэлж та бүхэндээ бүхэнд нь амжилт хүсье. Баяртай.